Манай сум үүс байгуулагдаад одоо анхны удаа одоо өндөр хүчтэй гэдэг юм тавигдсан холбогдоод энэ тог өндөр хүчтэй болно гэдэг чинь ажил төрөл тэгэл хүн амьдны зон олны манай ажил үүс бүхэл юм одоо тогон дээр шилтгаална шүү дээ. Бүх юм 24 цагийн тогтоо байна л гэдэг чинь бүх үйл ажиллагаа бүхэл юм одоо тогноо шийддэг учраас энэ сайхан болж байна. Одоо энэ үед нэг ерөөл яйдэг үйл хэл нэг ирцэл байна да. Би ч одоо гаг нуур хийгээд одоо дугуй цэсүр авч байгаа. Тэгэл одоо бүх юм одоо тогтоо болсон чинь бүх юм л дугуй цэсүр гаг нуураа бүгдийг нь хийгээл явна да.